За чи сайн мэдээ бол нөгөө алтай гэнэс суусан гэх чирэг шавьсаа ярилцлага авч үзэж чинь шүү. Манай тамгуут төр жүжигийн гүйцэтгэх продюсер ажил Амундра бол бас найрамсан манай амрагч маань байла. За одоо бол харин энэ удаа бол энэ жүжигийн гол амьсгал суусан продюсерын багийн гол хүн явд ажиллаж байна. Тамгуут төр ер нь хүмүүс маш олон хүмүүс асуудаг юм аа яг тийм ямар зардлаар явцсан юм те яг өнөөдөр ашиг нь орлогын тухай хүмүүс асуудаг зүгээр шууд аюу халуун сэдвээс хэлчих магадгүй. Таныг бас суулгаж байгаа учраас гол ихлэ тэрээс ч яриага ихлэ. Яг энэ жүжиг бод төртөв ямар хэмжээгээр бүтсэн юм те ягаад юм үнцэнтэй байх болов? Тэгэхээр жүжигийн зардал бол одоо ингээд яг эцэлдэг байна. Нэмэгдэл яваад байна. Тэгээ одоо жишээ нь бид нэр хитэн зах зээл руу хитэн нэг том студидтэй ярьж байгаа чат дээр контент хэлбэр одоо жүжигийг нь одоо бичлэг хийгээд аа тэрийг WeChat дээр хэсэгчлж оруулах ч гэдэг юм ингээд хятад одоо яг итгэвтэй хилцээр хийж байна. За дээрэс нь одоо 100 төгрөгийн тоглолтын дээр бас гадны цочин продюсерууд хурж ирээд үзэх гэж байна. За тэгээд гадны одоо театрууд руу барууны Америкийн театрууд дээр одоо тоглоход ямар хөвлөр байж болох вэ? Ингээд тэгэхээр нэг тэрийг даваад миний лко та санаа ингээд зард төсөөлөн. Одоо жишээ нь яг одоо ингээд тоглож байгаа тоглолт маань Солонгос орчуулгатай хэтэрчлэгтэй ч гэдэг юм ингээд зард төсөөлөн. Ер нь бол би нэг юм яг үтгэлцэл чадна одоо дэлгэцэн уран бүтээлээс баг одоо хоёр дахь өндөр те маш сайн чанарын дэлгэцэн уран бүтээлээс хоёр дахь өндөр өртөгтэй одоо тайзны уран бүтээл болсон. Тэгэхээр одоо ер нь бол зөвхөн бусад одоо бүтээлчдээр чухал маш өндөр зардалар гэсэн. Одоо нэг хэсэг бол Амандраг бол Монголын телевизийн масс медиа гүрвч гэмүү телевизийн боловсруулах телевиз одоо гэдэг телевизийн урлагт маш хүчтэй продюсер байсан. Тэгээ өнөөдөр гээд театрын урлагт бас ингээд бас продюсерын ингээд угор ороод ирэхэд энэ үг таны хобби юм уу? Эсвэл одоо яг Амандраа ингээд дандаа энэ соёл урлагийн салбар тийм хүчтэй юм нөлөөллийн одоо ажиллагаа явуулж байна. Яг уу нэгт бол одоо энэ бол Баатар хаас асан. Тэгээ одоо би бас одоо өнөөдрийн 100 дахь дугаарыг нэвтрүүлгээр заавал нэг зүйл хэлсэн. Тэр нь бол 9 мөнгө цахирал Баатар хаас бас таарсан. Заавал нэг зүйл хэлсэн баярлалаа гэдэг. Юу гэхээр 9 ах Баатар хаас бол хамтраад маш олон том контентууд ард гарч ирсэн. Та ч одоо өөрөө хамт байсан. Тэгээд миний бол мөрөөдөл байсан. Хамт багт нь орж ажиллахын үүсгэ. Тэгээд өмнө нь өөр зүйлүүдээр ажиллаж байсан. Ийм хэмжээний том зүйлтер бол яг анх удаа багт нь орж ажилласан. Тэгээд сүмх царил бол үнэхээр супер продюсер. Тэгээд маш их юм саяас сурлаа сүүлийн хагас жил. За тэгээд Баатар найруулагч уран бүтээл бол би угаасаа огт эргэлзэж байгаагүй. Энэ удаа ч гэсэн гоё болно гэдэгт итгэлтэй байсан учраас амар зөргөттэй орсон. Тэгээд тийм учраас одоо хамтарч ажилласан. Юкинд одоо нөгөө одоо миний одоо шүтдэг баг гэх юм уу та. Тийм үү. Өнөөдрийг дарааны урлагийнхан та тэр цаана томгууд уран бүтээлтэй ингээд театрын ертөнцид ажиллахад бол ямар мэдрэмж төрж? Эхлээд жоохон айжсаа яг ингээд драма шир орж ирвэл жоохон айсаа. Уу яа хаа мэдээд байшин орж ирвэл юм бол бидний соёлын салбарт аягуулсан анхаарах нь бурхцогдсон юм байна. Ингээд маш их хуучирцсан юмнууд нь тэгээд бас уран бүтээлчтэй төдийлө уран мөгдгөө те. Тэгээ сайн хэмжээний уран бүтээл төрүүлэхэд ингээд дэмжлэг үзүүлдэг үү хөрөнгө мөнгө гаргадаг үү тэрнээсээ болоод ингээд нэлээд нэг тийм хуучирцсан юм шиг сэтгэл төрөөд тэгээ би одоо энэ байшин энэ төмөс яг ингээд эргэлдэж ажиллах болов уу гэдэг айгүй айжсэн. Одоо анх ингээд төсөөлж ирсэн төсөөлч юм уу бас ингээд продюсер ч юм уу менежментийн багийнханд ажиллахад болохоос ийм төвшин төвчин ингэнэ гэдэг ч юм ингээд төсөөлөд байсан баг урт богны хугацаанд ч юм уу яг тэр хугацаанд хүрч чадчихна уу? Би анх ерхий найруулагчийн жүжигийн тухайх төсөөлийг сонсцоод нэгт бол агуултлтаас хоёрт бол эсөө зэрэгтэй хамтраад продюсингийн удаа бол ийм арга хэрэглээ гэж ярьсан. Тэрний үгээ гэхээр ингээд ивент сэтгэлэг гоёгаа те хитэн төгрөг 50 100 сая төгрөг цуглуулаад тэгээд тэрийг нэг төсвөө хүрэх гэж ингээд оролдох юм ерөөсөө хэрэггүй. Зардал нь хідэл гарвал гараг детал дээр амар сайн анхаарах. Тэгээд нөгөө бүхний төрн деталтай байдаг гэдэг шиг хувц хэрэгэл дээр анхаарах. Тэр нөгөө дөлгөөн ингээд хатан багтаа ингээд өгөхөд дэшээ ингээд тэр кранаар татдаг те тэрийг хүртэл ингээд аюу усмут одоо ингээд яг ингээд нэг хэмээр хийх. За тэгэл энэ саунд систем. Тэгээ Монгол нөө жүжиг гэхэр нэг саунд системээ дандаа орхигдуулдаг. Тэгээ ай зөхөх. Тэгээ энэ бүх ингээд энэ бүх элементүүд ингээд чагсааж аваад бүгдээрээ чухал гэдэг байдлаас бүтээгтүүндээ хандъя. А тэрний дараа бол бид нэр ингээд зөв бидний төсөөлөл бол зах зээл байна. Маш том зах зээл байна. Өнөөдөр ингээд яг одоо манай зуудах тоглолтын дээр Английн тэг хүмүүс продюсерын багийнхан Бродвей хүмүүс ирээд үзэж байна. Ер нь бол зөвөр үзэгчд ч юм уу манай тамгуут төрийнхэн бас хүлээлт аваад дэлхийн зах зээл дээр тоглоно гэдэг. Та нар хамгийн ойрын одоо бодиттой төлөвлөлт юу байна? За хамгийн ойрын бодиттой төлөвлөлт бол хятадд нэг тоглох төлөвлөлт байна. За тэгээд зөвөр одоо үзүүлэх тоглолт ихтэй заавал хийх хэрэгтэй. Тухайн улсынхаа театрт. Тэгэхээр одоо Америкийн одоо
мэдээж тэр чинь нэг ер нь бол одоо бид хүмүүс ингэж байсан одоо ингээд Америкт чинь нэг Бродвей жүжиг тоглохтой ингээд 2 сар тоглож байгаа тийм болчдөг гэдэг одоо одоо чинь Lion King жүжиг одоо зөв би буруулаг бол 10 хэдэн жил тоглож байгаа бах. Тэгэхээр маш олон жилээр төлөвлөгдөд ингээд маш их хөрөнгө хайж ингээд олон жил тоглож байгаа. Одоо Lion King-ийн гол дүр бол Lion King тэгэл хамт одоо бурхан болдог тийм. Тэр шиг би тэгэхээр одоо бид нэг шууд одоо марашчтай тоглох гэдэг орохгүй. Бид нар бол одоо яг доктортой ингээд тоглолттой хуваар ахын тулд ороо 1 2 жил бэлдэх хэрэгтэй. А дээрэс нь бас урчсан шалгуултанд орох хэрэгтэй. Тэгээ тэрийг бол бид нэр намартаа хийчихнэ гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Тэгээд яг тэрийг хөдөлгөж эхлэхэд бол уус одоо нэг 7 8 сар болж байна. Тэгэхээр ерөөс энэ 10 11 сартаа багтаад урчсан шалгуултын тоглолт бол хийчих байха гэсэн тийм хүлээлттэй байна. Ер нь бол зөв миний хэлсэн гол санаа энэ тайзны жүжиг бол маш тийм нандин бөгөөд өндөр шаардлага хангадаг. Дээрэс нь тасралтгүй явдаг. Тэгээд амьд гэдэг утгаараа энэ бол аюу тийм маш тийм одоо систем үүсгэж хэцүү систем. Маш хэцүү одоо ингээд нөө ажиллахад те маш олон юмнаас хамаарсан те олон хөвсгчтэй. Кино бол одоо сайхан бичээд загинжаагад хит хит одоо одоо бичлэл тавина те. Одоо манай ишмүү продюсерс ах бол Баатар Найруулагч хүртэл ингээд жүжигчийн нэг нэг хэсгийг ингээд бүр ингээд өмчлөөд үтсэн гэд. Яг нөө хэсгийг ингээд тайзны ард монитор дээр очиход шүүд Баатар Найруулагч бол төгсвөлийн бүжгээ ингээд үзээд өөрөө огшоод шүүд. Тэгэхээр танд бол бас яг энэ жүжигчийн нэг тэр хэсгийг онцлоод юм ингээд их харах дуртай ч юм уу бас. Тэрнээс кайф авда ямар хэсэг байна? Ямар төвшний дагталт? Би яг үзснээ тоосон чинь баран 20 идэг бүтүүцсэн билээ. Тэр монитор дээр сууж байгаа. Тэгэхээр зүгээр бүхэл хэсэг гоё аа зүгээр тэр ер нь зохиол нь өөр амар тансаг зохиол. Тэгээд дээрэс нь энэ драм энэ удаагийн тавигдах хөлбөр нь бол илүү тийм нэг хайрын тийм одоо нэг романс нь илүү гоё ингээд илүү тод харагдаад айгүй гоё асаж гарч ирсэн. Тэгээд тэр нөө хайр дурлалтай холбоотой дайлагууд нь тэр хатан одоо арчуухан багтаа гөрөлтөө хоёрыг тэр хоёрын харилцаа яран тэр ер нь тэгэл тэр хоёр хүүхдийг солицол тэр одоо танд одоо цэжлэгцсэн эсвэл байна уу өгөө бүгсийн цэжрэмч одоо хүмүүс ингэж өгнөдийн амир хилээд л штэ аа танд одоо тийм амьдралын философитой ингэ ойлцоод иш татаж хилээд байгаа өгнөд байна уу үгүй тэгэл одоо зөндөө л юм тэгээ одоо манай балбирт мэдчихсэн автхан муутай чи ухаантай тай чи зохион байгуулагч болоогүй амир явуулах юм шиг дотор байгаа би нэг яг тэнд бас ингэ нөө хөдөлөө суугаад нөө хоол идэх нэг маань хэлсэн шүү дээ яаж солин төрмөр ажилтдаг зардуулаад байсан юм тэгэхээр ямар ч байсан ингэ Монголын соёл урлагийн ертөндсөд тэр тусмаа Монголын драмын урлагийн ертөндсөд бас юм өвчтэй бас юм продюсерууд болж орж ирж байгаа зүгээр би жүжигчин хүний хувьд ч юм уу бас энэ драмын театрт бас нэгэн цаг дурамттай хийсэд бол самундраад бас талархаж явдаг тий. Цаашдаа ер нь бас ингитгий бид ийм хийсэн том хөдөлбөл бодож байгаа юм байна. Жүжигчин дээр нэг би бүр түрүүн та нөө яриа тасалчих одоо. Манай багш очроос тэгэл дагаад ингэ. Түрүүн гол юм хэлсэн нөө нэг бид нар бүтээгдэхүүндээ маш сайн анхаарсан бүх деталд нь маш сайн анхаарсан одоо ингээл энэ самбраас ахуулаад одоо энийг хэдэн ч удаа хэвлэв тий. Хүмүүс ингээд анзаардгүй юм одоо энэ орж ирж өгтөгч нарын хувцснаас ахуулаад тий ингээд бүх деталд анхаарсан. Тим учраас бидний тоолж ирсэн тэр нэг зах зээл байна. Энд чинь 80 мянган хүн байна, 100 мянган хүн байна, жүжиг үзэх 150 мянган хүн байна гэдэг тэр тоорууга одоо бид нар төгч юм. Тэрний үгс өгөхөөр бид нэг нөө хүлээж исэн тесрэлтээр хийсэн. А тэгээ буцаад маркетингаа яаж хийсэн гэхээр зааланд ороод яг жүжиг бүтээгдсэн хүн сэтгэлээр л маркетинг хий гэдэг анхнаасаа тийм байр суурьтайсэн шээ захирал бид тэр. А тэр нь өөрөө ч гэсэн үр дүнгөө гэсэн. Яг үнэхээр үзсэн хүн л найзтай очивол ярихад хүн итгэн. А тэгээ тэр найзынхаа хэрэг сонсон маргааш маань үзэгч болж байгаа юм. Тэгэхээр энэ одоо нэгсэн доо энэ одоо юу гэдэг продюсингийн одоо бүтээгдэхүүний одоо чанар яг энэ деталлыг анхаарах энэ одоо ажил бүх хүчээ хандуулсан бол ажиллаа. Тэрнээс ч одоо юу гэдэг нэг спонсорос нэг те 3 газараас 300 сая төгрөг эсвэл нэг тэр өндөрө чөглүүлснаа зарлаа 500 багтаага 500 ашигтай гарыг хийгээгүү. Тэгэд баатрагч хийсэн одоо ингэ шатуул амар шатхан юм шүү. Тэг зардал бол 2 төрм гараа явчлаа одоо ингэ шатуул бүгдээр ингэ балрыг. А гэхдээ олоо хэдүүлээ олноо одоо өнөөдөр бид нар чинь 100 тоглолт гэж ярьж байгаа. Тэгэд нэг тоглолтын борлуулалт орлого бол дор ийж нэг 50-аас 70 сая төгрөгийн хооронд хэлбэлдэж байгаа. Тэгэхээр бол борлуулалт бол сайн байгаа. Тэгэхээр ингэ танд одоо дараагийн саналууд ирж байна уу? Өөр баг хамт олноос одоо Амандра бидэнтэй хамт ажиллаж байгаа. Шиг шат ууш амх толгоо хагас. Би бас таныг бас орон пропро ороод байгаа юм бол сая бас энэ цингэлтэхэд та нар ч усны том тоглолт хийлээ шүү дээ. Тийм тийм. Тэгвэл манай одоо миний багтаа сонсдог шүтдгээс хамтлагийн тоглолт гэсэн. Тэр нэгэн зүгээр тодорхой хувийн нэмрээ оруулсан. Тэрнээс шүү. Би тэг удаад байгаа байхгүй юм ерөөсөө за рок поп руу, драмын урлаг руу, за ингэ дэлгэцийн урлаг руу, одоо кино урлаг руу орох уу? Гүй. Баатар нарт ч гэдэг нэг юм яриад нэг комик гэдэг нэг санаа явж байгаа. Ямар ч хэлсэн
Томхон төрч үжигийн бас хамгийн том амин сүнс дэлхийн ертөнцийн гүр болж байгаа үзэгчдэд хүргэж ийн бүх бор артлын алба бизнес санхүүчлэг бүх албанд бол санаа зовхгүйгээр уран бүтээлчлэг ажиллах боломжийг олгож байгаа продюсерын багийнханд бас нийт хамт олонныхаа өмнөөс үзэгчдийнхээ өмнөөс л тэгээ энэ үнийг тогтооход та нар ямар нэгэн судалгаа байсан эсвэл зөвхөн шууд одоо үгүй юм байх хэрэгтэй гэж бодсон уу та нар яг энэ зах зээлийн одоо томхон төрийн үнэлгээ бол Монголын драмын урлагийн үнэлгээг бол огц бас тодорхой биш нэг шатар 2 3 шатар бол хэж гаргаж ирдэг тийм бид нар одоо Apple TV-гээс кино төрүүлж үзэхдээ $4.99 эсвэл бүр хөдөлж авахдаа $14 нэг кино шүү дээ хуучин кино тийм А Netflix дээр бид нар сар олон $29 төлөв л одоо кино үзтээ шүү дээ. Ингээл Univision дээр бид нар сар хэдийг төлтөв үлээ видео сан дээр те 4000 төгрөгөөр 6500 төгрөгөөр ингээл авдаг. Тэгээд яг энд ийм амьд мэдрэмжтэй дээрэс нь ингээд ийм олон авислог уран бүтээлчтэй нүр их хөдөлмөр шингэсэн. Дээрэс нь ийм их одоо юу гэдэг одоо ю одоо яг ингээд үдсэн хүмүүс бол мэдээд ингээд аюу гай тийм нэг таашаал аваад тийм гоё юм дурсамж авч гараад байгаа. Тэгээ энийг бол бид нэр тодорхой хэмжээнд ингээд үнийн заавал өсөх ёстой гэсэн байршилтайсан анхаасаа. Тэгээ энийг дагаад бас бусад жүжиг театрын одоо тайзны урлагийн үнэ бол өсөх ёстой гэсэн тийм байршилтайсан. Тэр ч утгаараа бол одоо үнэ жоох өсөх бодлоготойсэн. Гэхдээ мэдээж бол би бол аюу сайн тохирсон үнэ гэж бод өшөө би бол үнэ өсөх ёстой гэсэн байршилт. Томхон төрийн бас продюсерын багийнхаа маань бас тийм нийгмийн хариуцлагын өрөөнд бас тодорхой шийдвэр гаргаж байгаа. Сонгирсон тоглолтууд дээр бол 1700 орчим эм шимтгий ажилтнууд зөөсөн. Тэгэхээр энэ талаар бас та тодруулж ярил. Цаашдаа бас яг энэ ажлынхаа ариунд ямар ямар төлөвлөлтүүд хийж байна. Тийм. Тэгээд нэг ийм нөө юу гараад л ингээд нөө Facebook-ээр л одоо ингээд төрийн байгууллагт хүчээр одоо пилотөд зарсан гэдэг юм. Тийм бол огт байхгүй. Тийм бол үгүй. Тэгээд бид нэр бас өөрсдөө хүндлэх сэтгэл зүйтэй байгаа. Тэгвэл сайн уран бүтээл хийсэн гэдэгтэй ихтэй байна. Дээрээс нь манай уран бүтээлчд одоо ингээд энэ хүмүүсийн нэр хүнд байна тий. Нэгт бол тийм ихгүй. Хоёрт бол бид нэр өнгөрсөн хугацаанд энэ 2 жил ингээд нийтээрээ хоригдоход маш их амьдралаараа ингээд амьдралаа золиосч бидний төлөө явж одоо энэ буцаад энэ нийгэм онгоход, буцаад энэ зах зээл сэргэхэд, буцаад энэ бүх юм үзүүлсэн хэвэндээ ороход хамгийн чухал үүрэг гүйцэтгэсэн хүмүүс бол эмчнэр, онцгойгийнхан тэгээд энэ өдөр шөнөгүй одоо ингээд амьдралаа золиосч ажилласан хүмүүс аваад тэгэхээр энэ хүмүүсийг бол яг ингээд чин сэтгэлээс баярлуулъя гэсэн тийм бодол яриа болсон. Тэгээд ингээд энэ төслийн удирдагч нар хоорондоо ярьжгаад ерөндөө урилгаар үзүүлээ гэдэг. Тэгээд мэдээж урилгыг чинь одоо бид нэр тэр бүх хэмжээг танихгүй учраас тарахтай мэдээж тэ одоо холбогдох имлгээснээс бол холбогдох одоо байгууллагаас нь одоо тусламж авна. Тэрэн дээр л ингээд одоо хүмүүс буруу ойлгоод багчаа. Тэгээд ер нь бол энэ бол тамаггүй төрийг үдсэн бүх үзэгчдийн дээрээс нь одоо ингээд ковидын дараа маш амжилттай гараад ковидыг даван туулсныхаа дараа ингээд бүгд хэвийн бизнесээр эхэлж байгаа энэ бүх бизнесийнхээ төлөөлөл одоо талархалтай илэрхийлсэн сэтгэл юм шүү л гэж хэлээ. Одоо дараа нь ямар хүмүүс вэ? Бид нар сонцгойхон үзэгч байна. Сонцгойхон үзэгчтэй. За тэгэл цагдаагийн албагчд байна те. Ингээд ерөөсөө ингээд яг энэ ковид үеэр ингээд маш одоо чухал үүрэг гүйцэтгэсэн. Яг одоо бол өнөөдөр бас бидний нарай улсын клиникийн 2 дугаар төвлөрийн дүр сонцлогооны дасгийн эмч нараа одоо 20 гаруй эмч ажиллаж байна. Тэр төрүн тэнд касын орлон тохиолж ирсэн. Өдөрт орт дунджаар 70 орчим сая төгрөгийн борлуулалт хийж байгаа. Тэгээ энэ чинь бараг 20 сая төгрөгийн билет ингээд урилга юм уус түгээд байгаа. Урилга зарим өдрөө. Тэгээ тэр нь бол яг ийм одоо нийгмийн ажил хийж байгаа хүмүүс рүү ингээд чиглүүлээд. Тийм ер нь бол бас энэ тамгууд төрийн бас нэг идэс болж уран бүтээлд оролцож байгаа бол үнэхээр эм чимжлэгийн ажилнууд ба энэ ковидын даван туулахад ажилласан дээр хүчин зүтгэжсэн хүн болгонд бас тамгууд төрийн хамт олон юм салбартай ажил хийж удахгүй бол бас манай продюсерын багийнхан бас энэ уран бүтээлчтэйгээ төлөөлөд ямар ч ихний хэлсэн сонцгой гих үзэх гэж байгаа юм байна те. Та бүхэндээ амжилтсая. Энэ бас үнэхээр бас сайхан санагдаж байна. Тэгэд тэгээд одоо цар тахлын манай улс бол одоо даван туулсан хамгийн ихний улс орнууд энийг бол амжилттай даван туулсан. Тэгээд та бүхний ач тусаар бид нэр ингээд энд чээ сайхан ингээд уран бүтээлээ тайзан дээр тавиад ингээд инээд баясалтай сайхан байна. Та бүхэндээ талархлаа дахиад илэрхийлье. Мэдээж сантай хамтраа ажиллаж ирсэн. Магадгүй энэ уран бүтээлийг амжилттай болгоход хамтран зүтгэсэн маш олон хүмүүс байгаа бох тийг өнөөдөр бас энэ эфирийн сайхан дэлгэцийн сайхан боломжийг шигтаад талархлаа илэрхийлэх баг хамт олондоо ч юм уу танд бас тийм талархлын халуун гой үг байгаа бох тийг тэр үгийг бас яг энэ цаг үедээ бусдад зориулсан. Тэгээд яг нөө төсөл эхлэхэд яг ингээд энэ төсөл амир за мэдээж яг энэ бол одоо тавсрангагийн дагуу хүний цохол байна, агуу цохол байна. За дээрэс нь Баатар найруулагч бол үнэхээр сайн одоо найруулагчийн шийдэл орооч мундаг одоо уран бүтээл үнэхээр мастерпис гэж тавьсан. За манай өсөө захирал бол бас үнэхээр нөгөө туршлага заасан мэдрэмжтэй үзэгчийн тоо
үнийн интер дээр маш мэдрэмжтэй хандсан. Тэгээд би зур гол хэлэх гэсэн юм бол энэ төслийг ингээ анх эхлүүлэхэд ингээд итгээд энд оролцсон бүх уран бүтээлчд тэгээд энэ төсөлд ингээ дэмжлэг үзүүлсэн бүх хүмүүст ингээ чин сэтгэлээс бас талархлаа илэрхийлээ. Тэгээд юм амжилттай болсны дараа бол хүн бол гэн занзаар ярьдаг. А дөнгөж ингээ төрөх гэж охот ингээ дэмжиж тэ тэр энэ бүх болцоог бий болгоход оролцсон бүх хүмүүстэй чин сэтгэлээс талархлаа илэрхийлээ. Баярлалаа. Тэгээд таны дараа дараагийн ажлууд амжилттай 2 дугаар томгод төрөхийн маань удахгүйс дэлхийн ертөнцид Монгол их орныхоо нэрийг гаргах тэр их том ажлыг бас гардаж хийж байгаа. Танд бол продюсер багийнханд амжилт хүсье. Удахгүй дэлхийдээ манай томгод төрөхийн уулзах болтугай гэж хэрвээ. За, хэрвээ баярлалаа.